Надад налайсан эмээ ачлал хайранд тань дандаа өлгийдүүлж ангир үрс чинь дулаахан өслөөдөө. Таниасан цацарсан хайрын наран болж талын энгээр үрсэн торнилоо. Дуун хадган дээр сүгэм бялхуулаа. За би энэ сайхан аав ээжийнхээ тат охин болж төрж ээжийнхээ алдар тэхийн хоёр дахь удаа ээжийнхээ энгэрийг цоолж байлаа. Тэгээд одоо бага багадаа би нөгөө нэг аавыгаа дагаж маш их хичээл болж явдаг гэсэн. Аав маань өглөө намайг сэрээгээл тэгэл ээж маань акт бичиж өгөөл аавыг дагаал тээвэрт их явдаг байсан маань их сайхан дурсгалтай санагддаг. Тэгээд аав ээждээ үргэлж хайртай шүү. Та хэд маань намайг ээж аав маань одоо энэ тэнгэрээс сайхан харж байгаад нь охин маш баярлж байна. Тэгээд ээждээ маш их хайртай шүү. Ээж минь та урт насалж удаан жаргаж охинтойгоо олон жил хамт амьдраарай. Тэгээ танд эрүүл урт удаан сайн сайхан мөхнө хүсэн ерөөе. Миний 90 насны овог тэмдэглэж байгаа үр хүүхэд ажтай 30 40 нартаа баярлалаа. Эдэлтэй ажлын өдөр амжилт, амьдралын сайн сайхан бүхнийг хүсье. Урт насалж удаан жаргаарай гэж ерөөе. Цугларч ирсэн ах дүү төрөл цалин танил нөхцөлөдөө баяр хүргэе. Баярлалаа. Сайхан баяр, сайхан баярлалаа. Оо за. Урдаа холбоололоо өргөд тогтоочоорой. Тэрнээс цааш яахгүй өөрсдийнхөө дураар уурлаарай. Баярлалаа та нартай. За. За баярлалаа. Энэ сайхан хуралдааныхаа өндөр насыг бас хүндэлье. 100 насны ерөөлийг та бүхэндээ хүсье. Эрүүл байхын ерөөлийг хүсье. Өнөөдрийн гоё сайхан Тамирын голын өрөөн дээр энэ фотод сайхан байя. За баярлалаа. Тэр ерөөд Хорэ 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 хорэ. Есөн цэнгэл бүхнийг авчир байсмарах эрэг ирлээ бод чимэл наадаа Эсэн цэнгэл бүхнийг авчир байсмарах. Найз нөхөд ах дүү хамаатан садан үр хүүхдүүдээ цуглуулан 90 насныхаа тэмдэглэн сууж байгаа ээждээ эрүүлийн сайн сайхан урт удаан насыг хүсэн ерөөе. А хүрэлцэн ирсэн ах дүү бүгдэнд нь баярлалаа. Бүгдээрэнд нь эрүүлийн сайн сайхныг хүсье. Яв жаргал дүүрэн байх болтугай. Бүгдээрэнд нь хайртай шүү. За. Мяндас зөөлөн уян ээжи. Хүрэлцэн ирсэн ноёд хадагтай ах эгч дүү нар одоо үр хүүхдэд бүгдд нь энэ өдрийн халуун мэндийг хүргье. Та бүхэн минь бидний урилгыг хүлээн авч алс хол газраас өмнө ирлээ. Тэгээд хаяанаасаа ирлээ. Үнэхээр нэр сэтгэл өндөр байна. Та бүгдийг хараад их сайхан санагдаж, сайхан харагдаж байна. Биднийг ингээд зорин ирж миний ээжийн ойд хүрэлцэн ирж байгаа ингээд тухлан сууж байгаа та нартаа бас маш их баярлж байна. Та нар үнэхээр гоё харагдаж байна. Бүгдээрээ хөөрхөн байна. Хайртай шүү цөмөрөнд нь. За ингээд миний ээж энэ хөөрхөн жижигхэн намхан нэг сайхан бүсгүй байгаа. Хамгаас хайртай миний ээж одоо Долгор гээд одоо хүн бүхэн таньж байгаа. Одоо ээжигээ ингээд танилцуулъя. Ингээд хөөрхөн хайртай шүү ээждээ хөөрхөн штэ. За тэгээд ээж маань ингээд эхлээд нацуудад ярилцууч үгүй. Эхлээд за аавын маань одоо миний аав маань энэ дээд тэнгэрээс харж байгаа бид бүгд ингээд ийм үйл хийж байна даа. Одоо гээд харж байгаа миний аавын маань дүү Пүрэвэгч байна. Тэгээ танилцуулж. Пүрэвэгч аавын маань дүү. За, аавын маань авга дүү Жаргал ах. Ах ичвэртэй маш хайртай шүү. Та хоёр маань урт насалж удаан жаргаарай. Бид нартай үргэлж харагдаж сайхан гэрэлтэж яваарай. За, миний ээжийн дүүгийн эхнэр одоо Төмөрбаатар ахын маань эхнэр Одсүрэн эгч. Ээ сайхан хүүхдүүдтэйгээ ирсэн. Бас та минь урт насалж удаан жаргаарай тандаа маш хайртай шүү. Үр хүүхдүүдтэй үргэлж харагдаж гэрэлтэж явцгаарай буурайнууд минь ээ. За, миний хамгийн том эгч сайн танилцуултай Огдмаа эгч. Ээж маань дараа юу бидний ээж. Загна штэ бид нар чи бас. За, манай том ах Энхбаяр. Аавын маань оронд аав болж явж байгаа. Бид нартай ингээ өргөл дуурайл одоо явж байгаа. За, манай ээж маань дүү Төмсрэн гээд нэг их сайхан эгч байлаа. Эгч маань эгчээ маань том байна. Энх эхлэлд. Одоо ингээд спортын мастер, барилддаг, чөлөөт Монгол чөлөөт яг ах юм. Аа тийм ингээд маш сайхан тамирчин байна. Одоо тэгээд энэс цааш нэгээд бус бус нэгээ танилцуулах бид тэгээд дээд тэнгэрээс харж байгаа ээж маань эгч дүү одоо ээж маань хоёр дүү одоо эрэгтэй эмэгтэй хоёр дүү маань дээд тэнгэрээс бид нарыг харж байгаа. Энэ тэгээд бүгдээрээ хуран цугларсан байгаагийн маань бас харан байсаж байгаа хаа гэж бодож байна. За ингээд цөмөрөнд нь эрүүл их урт удаан наслахыг хүсэн ерөө энэ хорвоогийн хамгийн сайн сайхан нүх хүсэн ерөөе. Энэ хэдийгээр танилцууллаа. Тэгээ одоо бусдыг ингээд ширээ ширээгээр танилцуулчих юм байгаа үстэй. За сайн байцгаана уу. За тэгээд өнөөдөр эмээгийн маань 90 насны их сайхан боллоо. Тэгээ бүгдээрээ сайхан ах дүүсээрээ бүгд гоё цуглаад нэг өдрийг өстой сайхан өнгөрөөлөө. За тэгээд эмээдээ сайхан аз жаргал хүсье. 100 насныхаа ойг ингээд хийгээрэй гэж ерөөж байна. Тэгээ ач нь эмээдээ хайртай шүү. За баяр хүргэе. За ингээд нэг хүн микрофоноо шилжүүлье. За ээжийн минь 90 насны хүндэтгэлийн ёслолд хүрэлцэн та бүхэндээ их баярлалаа. Бүгд нь ажлын өндөр амжилт, амьдралын сайн сайхан хүсэн өрье. За тэгээ урт тундаа өргөцгөөч чинь тий. Ээжтэй хандаж гоё юм билээ. А ээждээ уртаа наслахыг хүсье. Одоо Далгар эмээгийн хэд хүүхэд нь вэ? Би хоёр дахь том хүн. Том хүн. За одоо ингээд эмээ маань 90 нас хүрч байна те. Яг өнөөдөр ингээд сайхан одоо 90 насны найр нь боллоо. Энэ зориулаад та бас эмээдээ зориулж сэтгэгдэл үг байна уу? Ээжийн юу найран дээр дүү нартаа баярлалаа. Хүрэлцэн бүх хүндэд баярлалаа. За. За ээждээ зориулж хэлэх үг байна уу? Одоо хамгийн дурсамжтай мөч юу байсан бэ? Одоо ингээд ээжтэйгээ амьдрах. Насаараа амьдарсан. Гэхдээ гоё ингээд яг сэтгэл хөдөлсөн мөч. Одоо тэгээд орж ирэхгүй байна. За эмээдээ зориулаад энэ сайхан цугласан бүх хүүхдүүдэд нь зориулаад эцэг эхийгээ сайхан хайрлаж байгаарай гээд энэ шүлэг уншъя. Алтан далитай шонхрын жигүүр надад байлаа. Авгай хэн дээгүүр би нисэж үсэрхэлнэ. Арслангийн өмгөөр дүрлсэн зориг надад байлаа. Аавал ээжийнхээ дэргэд би үхэж өлзүрхэлнэ. Зовлон зовлон гэмээн хайр нь бүр хорвоод жаргалын цагаан хэлтэрхий болж ичээдээ нэг чуу чонон харамбарны их шиг шилгээн хатрахад жамын цэнхэр ертөнцийг хөвгөөр тэсэрч амьдрав. Цагаан бөртийн тормоос цагаан бөртийн тормоос цагийн шувууд нислээ. Салбаргүй ижийгэн дороолгон одлоо. Цавтартай хэдэн адуу наран өртгөл цувлаа. Цайгаан зүрхтүүлж ижий насан өндөрт харлаа. Алтан далитай шонхрын жигүүр над байлаас авгай хэн дүүр би нисэж зүрхлэн арслангийн өвгөө дүрлсэн зориг над байлаас хаавал ээжийнхээ дэргэд үхэж зүрхлээ. За эмээдээ баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа баярлалаа. Хүний сэтгэл агуу, хүний зүрх агуу. Тийм учраас тэр сайхан бодож байгаа тэр уншиж байгаа хооронд эмоц орсон тэр сайхан хүнд нь баярлалаа гэж хэлье. Зориг зүрхээр бүгдээрээ авьяас өгөөрэй гэж хэлье. За миний хувьд өвөө эмээгийнхээ гар дээр өссөн зээ хүн байна. Тэгээд багасаа л өвөө эмээ дээрээ эрхэж наадаж өссөн. Өдий болтол настан буурайнуудынхаа хажууд хүн болж торниж өссөн хүн байна. Тэгээ одоо эмээгийнхээ 90 насны ойд зориулаад бүгдээрээ ингээд эмээгийнхээ 90 насны ойг тэмдэглээд бүгдээрээ сайхан явцгааж байна. Үүнээс хойш цаашдаа 100 жилийнх нь ойг тэмдэглэхийг эмээтэйгээ хамт байх болтугай гэж хүсье. Тэгээд хүрэлцэн ирсэн ах дүү хамаатан садан бүгдээрэнд нь баярлалаа. Үнэхээр холуулаа цуглаа сайхан байлаа. За. Буурай эмээдээ хайртай шүү. Урт наслаарай. За юуны өмнө өнөөдөр Арангай аймгийнхаа түүх 100 жилийн дээр нь одоо энэ сайхан Буурайгийн маань 90 жилийн энэ сайхан ёслолын арга хэмжээн дээр хүрэлцэн ирсэн та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За бид бүхэн өнөөдөр энд гарч ирсний учир гэвэл за манай Мөнх-Итгэл энэ сайхан Буурайгийн одоо ач Мөнх-Итгэл Урандаагийн маань бас найзууд за өнөөдөр Арангай аймгийн цагдаагийн газрын дарга өнөөдөр Мөнхуяг за Улаанбаатар хот тээврийн албаны тээврийн цагдаагийн газрын төрийн захиргаа удирдлагын газрын дарга Хурандаа Энх мөнхийн Золбаатар за зэвсэгчний Жанжин штабын төрийн захиргаа удирдлагын эзэн дарга Батлагарын эцэг за одоо миний найз Мөнх-Итгэл маань ингээд зогсож байна. Тэгээд өнөөдөр бид бүхэн энэ сайхан Буурайд хүндэтгэл үзүүлэх гээд өнөөдөр энд хүрэлцэн ирлээ. Хамгийн дээдийн дээд өнөөдөр буян гэж хаана байдаг вэ гэвэл энэ сайхан наслан буурайгийн буян хишгийг бүртгээд энд хүрэлцэн ирж байгаа бидний энэ сайхан мөчөө. Ингээд энэ сайхан буурайдаа за мөнхтгэлийнхаа найзуудынхаа зүгээс бас хүндэтгэлийг өргөе. За үр хүүхэд ач зээ нарт нь эрүүл саруу сайхан бүхнийг хүсэн өрөөе. Та бүхэн минь сайхан баярлаж за энэ буурайгийнхаа хийж бүтээсэн алдрыг ирэх зуунд нь илүү дахин дахин нугалж илүү олон бас сайхан үйлсийг бүтээхийг та бүхнээс бас хүсэн өрөөе. За би өөрийгөө танилцуулъя. Танилцуулаагүй байна гэдэг шиг байна. Би манай эгчид байгаа юм тийм. Би өөрөө Харамгай аймгийн Бацан засаг дарга Зоригтхүү гэж хүн байгаамаа. Тэгээд энэ жилийн бас баяр наадам маань бас үнэхээр сайхан боллоо. Бацангилчүүд маань сайхан наадлаа. За дээр нь одоо ингээд энд ингээд сууж байхад манай Бацангалын бас те Зувсанзааны маань бас үр ачинд ингээд сууцгааж байна. Тэгээд Зувсанзааныхаа бас үр ач нарт бас энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Ирэх жил Зувсанзааныхаа 100 жилийн Бацангэл сумынхаа түүх 100 жилийн ёо хэдүүлээ бас ёс төгөлдөр сайхан тэмдэглэнэ. Энд бас та бүхэн маань бас хүрэлцэн ирээрэй гэж та бүхэн албан ёсоор урьж байна. За юу гэж. За явж. За тэгээ бид бүхний хүндэтгэлийг Монгол Улсын Батлан хамгаалах яам сүлжний жанжин штабын төрийн захиргаа удирдлагын газрын дарга Дурандаа Батлагрын Энхцэг бас буурайд маань бас гардуулнаа. Өргөд. За. Сайн сайхан бүхийг хүсээрэй. Баярлалаа. За. Том хүндэтгэл бол юу вэ та энд байна. За. Энэ бол Улаан жаргал сэтгэл хангасан улсуудын хандлага юм аа. Тэгээд өнөөдрийн манай ажил дууссныг бурхан ивээх болтугай. Ажлын амжилт хүсье. За сайн байцгаана уу. Би эмээ өвөөгийнхөө зээ охин Ганзаяа байна. 100 хөдөө Арангаад ирж эмээ өвөө дээрээ өсөж маш их ажил хийж сурсан. Тэгээд эмээгийнхаа 90 насны ойд ирээд маш гоё сайхан байна. Бүгдээрэнд нь баярлалаа. Эмээдээ хайртай шүү. Цугласан бүгдээрэнд энэ ороо энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд сугалааны ажиллагаанд бүх хүмүүсийн нэр хамрагдсан байхаа гэж найдаж байна. Сүүлд орж ирсэн хүмүүсээс нэр нь бүртгэгдээгүй хүн байгаа юу? Нэрээ өгсөн үү? За тэгээд дор бүрнээ аз ёндоогоо шивнээд Бид нар л яг өөрсдөө. Үгүй шүү дээ. Сугалааг зөвхөн ирсэн зочдын дунд явагдаж байгаа шүү. Энэ За эхний сугалаан дээр Аяны гудасны эзнийг тодруулаад хэн билээ? За Тэнүүн эхний сугалааг сугалнаа. За гараа ингээ харуул. За гараа харуулаарай. Хоёр гараа харуулна шүү. За нэгийг гаргаа. За. За нэгийг гаргаад ирээ. За нэгийг сугалж. За оч. За эхний азтан аяны гудас. Шин цэцэг. Шин цэцэг. За баяр хүргэе. Одоо юм. Өөрийгөө За. Одоо За дараагийн сугалаа Аяны комны азтан шалгаруулнаа. Эрмэн. За Эрмэн гараа шалгуулаарай. За За. За. За дор бүрнээ үслээ шивнээд байж байгаарай. Мандах туяа. Мандах туяа. Тэ мандах туяа. За баяр хүргэе. Улам хатаагаараа. За. Дараагийн сугалаа. Аяны газын билетийг очих. Азтан. За яа тий. За. Лам сүрэн. Лам сүрэн. Газын мэдээ тэгнэ азтан боллоо. За урд эргүүлээрэй. За баяр хүргэе. За дараагийн азтай чихрийн таваг. За. Энэтхэг чихрийн таваг гэж шүү. Д пүрэв сүрэн. Д пүрэв сүрэн. Д пүрэв сүрэн байж шүү. Д пүрэв сүрэн. За овгийн үсэг нь Д байж шүү. Адилхан нэртэй хүмүүс байгаа юм байна те. За. Би өөрөө бичсэн надад чи. За баяр хүргэе. За баяр хүргэе. За дараагийн сугалаа. Дараагийн сугалаа нь аяга тавгны ком юм байна. За дараагийн сугалаа сугалж. Д цэцэгмаа. Д цэцэгмаа. Эмээгээ сугалсан байна. Азтай байна. За баяр хүргэе. Баярлалаа баярлалаа. За дараагийн азтай ноолуур хөнжил юм байна. Эрдэнэ тэвсний хөнжил байна шүү. За. Их л нарийнхан хөөсөн сугалаа байна даа. Нацагдорж гэж. Тэ Нацагдорж. Дулаан хөнжил. Дулаан дулаан хэвтэр. За баяр хүргэе. За баярлалаа. За за дахин дахин орой. За сайн уу. Сугсан хүүхэд нь хаа байна? Ай, чи За дараагийн азтан бэлэн мөнгөний азтан 100 мянган төгрөг хожноо. За. Бэлэн мөнгөний азтан 100 мянган төгрөгийн азтан болох нэ. За энэ. Моба моба. Дараа нь энийг Дараагийн азтан Энхсүх. За. Ер нь азтангууд тэндээс тодроод байна шүү. Манай энүүгээр жоохон юм юм уншаарай. За азтан болсонд баяр хүргэе. За эргүүл. За баяр хүргэе. Сайн эргүүлье, сайн эргүүлье. За дулаан хүүхэд өөртөө одоо энэ За. За дараагийн сугалаа тоос сорогч байна шүү. Машины тоос сорогч байна. За. За нэг нэг ширхэг. Нэг ширхэг. За тоос сорогчны эзэн хэн болох нь вэ? Ц болор. Ц болор. За. Тоос сорогчны азтан болжээ. Оо юуг Хайрцаг. За хуралдаа та хэлгээд Манай шиг манай. За дараагийн азтыг сонирхолтой юмны азтан болох нэ. Монгол архи хожино. Энэ дарж хамт байхгүй юу? Энэ сугалаа биш энэ хоёр хамт. Юу? Энэ хоёр хамт байхгүй юу? Гүү үстэй. Одоо энэ За уучлаарай андуурал гарсан биш. Бид нар. Байхгүй юу? Энэ юу юм? Энэ ком. Мэдэхгүй За. одоо тайлбарлана. Энэ За, энэ нөгөө хөлийн уулны массажтай ком хожих юм байна. Цонхны юу? Машины цонхны тор байгаа юм байна. Энэ доор нь юу юм? Эрүүл мэндийн ком л юм. За, эрүүл мэндийн ком гэж шүү. Эрүүл мэндийн комны азтай. За, сууцсан юм уу? Энхсүхийн долгор сүрэн. Долгор сүрэн гэж байна. Энхсүх долгор сүрэн. За, бид тэд бүхэн ээжийнхээ 90 насны ойг сайхан тэмдэглэлээ. Өргөн дэлгэр, элбэг дэлбэг ах дүү хамаатан садан олноороо цугларлаа, их сайхан байлаа. За, би чинь одоо аав ээжийнхээ дөрөв дэх охин болж төрсөн. Дээрээ хоёр эгч, нэг ахтай. Тэгээд хүн болгон л намайг одоо энэ эрэгтэй байх гэсэн, эрэгтэй байх гэсэн. Би одоо энэ айлын гендерийн асуудлыг жоох хэвдээ хийсэн юм шиг байгаа. Тэгээ нэг ах маань цэрэгт яваад эрэгтэй хүүхдийнх нь хийх ажил ер нь үлдчихэд байдаг. Тэгэл орж ирсэн хүн болгон ч гэл энэ л эрэгтэй байх байсан гэдэг ингэдэг. Тэгээд за би ер нь эрэгтэй байх байсан бол тэгэл одоо эрэгтэй хүүхдийн ажлыг хийгээл ус түлээ, мод мөс цөсөнд явна, бүхэл юм хийн. Тэгээд аавтайгаа бас түлээнд явна. Аав маань гүрэн шиг байхгүй, заримдаа намайг түлээнд авч явдаг. Тэгээд түлээ ачна модонд. Тэгээд нөгөө багасаа нөгөө гурилтай хоол идэж сураагүй юм шиг байгаа. Нөгөө ээж намайг оюутан байхдаа гаргасан. Тэгээд манайд зөндөө олон оюутнууд хамт амьдардаг байсан. Даштав ах, Пүрвээ эгч, Жиза, Төмөрсөрөө эгч гээд баахан оюутнуудын дунд би төрсөн чинь тэр үед нэг Оросоос кисел гэж юм орж ирсэн юм шиг байгаа. Тэгээ нөгөө киселээр угжаад өсгөцөн. Тэгээ одоо ч киселэндээ нугасгүй шүү дээ. <laughs> Тэгээд бантан идэ сургаагүй. Тэгээ одоо нэг сургуульд байхдаа бантан идүүлэхээ хөдөө айл руу явуулцдаг. Мага нэгдүгээр анги, би 5 дугаар ангид Их Тамир руу нөө Нацаг өвөөгийнх рүү бид хоёрыг явуулаад аав нь 3 хоноод ирж авна гэсэн байдгүй. 7 хоноод хоёулаа оргоод гүүрэн дээр зогсон чинь Нацаг өвөө харах юм байна. Хоёулаа харагдаж болохгүй гээд. Сүүлдээ алхаад гэсэн чинь хоёр эрэгтэй хүн тааралдаад. За хаачиж яваа хүмүүс үү гэд. Аймгийн төв орох гэж байгаа. Нөгөө хоёр ахыг чинь дагаж алхаад аймгийн төвд орж ирж ирсэн. Тэгсэн дараа нь дахиад нэг 100 хайрхан руу Даштваахынхад аваачаад орхичдаг. Бас ирж авдаггүй. Сүүлдээ нөгөө пүрвээ эгчээс онгоцны мөнгө өгөөч гуйж байгаад онгоцонд суугаад бас хүрээд ирсэн. Тэгээд дүү нараа дагуулаа сайхан оргоод айлд ер нь байх дургүй юм шиг байгаа. Тэгээд тиймэрхүү гоё гоё түүхнүүд байд. Тэгээд хүрэлцэн ирсэн бүх ах дүү нартаа баярлалаа. Ээждээ хайртай шүү. Бүгдээрээ энх явж мөнх жаргацгаагаарай гэж ерөөе. За, гоё шүлэг уншсан залуу байна. За, дараагийн азтай машины хөлдөөгч очноо. За. За, суулч. За, тэр супер одоо супер цуглаан навчаар цуглаа. За. За, машины хөлдөөгчний азтай хэн болох вэ? Буян Өлзий. Автомашины хөлдөөгчний эзэн болно ээ. За, одоо ёндоотой байгаа юм байна. Аргагүй сэтгэл гаргаж шүлэг уншаад байсан. За, нэг 4 минут. За, нэг 4 минут. За. Ард замын бэлцүүхэй солгой дуухан аялаж аавын эзгүй ойгоор халамцуухан явсан асгарч унсан бүсийн нуран үзэр атгаж авсан ханьмин чамдаа хайртай. За, баярлалаа. Наад чи тэр юунаас үлдсэн юм дагаад байгаа. Супер дээр энэ шагналуудаа эзнүүдийг буцааж хийж байгаа нийтийн сугалах юм уу, үлдсэн сугалах юм уу? Одоо супер шагналыг магаар сугалах. За, манай сугалааны арга хэмжээний супер шагнал эмээгийн нэрэмжтийн домб байгаа. За, домбны эзэн хэн болох вэ? Домбыг дагалдах юм байх шүү энэ. Монгол дагалдана. Лом Монгол гэж. За супер сугалаа багнаагч. За супер сугалааг сугалъя. Бүх бүхэн би бүх гараа үзүүллээ байж байгаа. За хараарай зүгээр. Би өөрөө сугалчих. Бат бол. Бат бол. Бат бол. Тэгээ бат бол. Сугалааны супер азтан боллоо. Түрүү андуураад байсан хүмүүс. Авах гээд байсан ерөөсөө. Авах гээд байсан юм байна. Адилхан нэртэй. За. Сугалааны арга хэмжээ ингээд дууслаа. За үнэхээр гоё боллоо. Хөгжөө жоохон. За ингээд сая аз зондгороо шалгарсан та бүхэндээ зориулаад сайхан морин дуу зориулъя. Нэг. Газар нэр яваа ганц морийг битгий үүргээ Ихийн хэлэн зарцсан унаад ижлэн өрхөн нутгаадаа гүйж явна. Аян замын тоосыг бусдын нутгийн салхиан бутартал шидгэн үргээсэн газар үнэрлэн эргэж яваа ганц мөрийг битгий үүргээ Ихийн хэлэн заргсан унаад ижлэн өрхөн нутгаадаа гүйж явна. Их нутгийн хөрсөн дээр нуруугаа амраан хөрвөөж үрийн шуудыг чирэгтэн үүрсэн янзаа чижилсэн газар үнэрлэн эргэж яваа ганц морийг битгий үүргээ Ихийн хэлэн заргсан унаад ижлэн өрхөн нутгаадаа гүйж явна. Газар үнэрлэн эргэж яваа ганц морийг битгий үүргээ Ихийн хэлэн заргсан унаад ижлэн өрхөн нутгаадаа гүйж явна. Хэлэн зарагдсан унаа ижлэн өрхөн нутгаадаа гүйж явна. За баярлалаа. А би айлын том охин, бага насндаа би өвөө эмээ дээр шивэр даршины тэнд амарч юу бага насаа өнгөрөөсөн. Дараа нь сургуульд ороод тэгээд 80 онд Эрдэнэт хотыг зорж Эрдэнэтэд очиж Даадаа Эрдэнэтэд ажиллаж байна. Хүүхдүүддээ таван хүүхэд төрөөсөн, таван хүүхэд минь таван удаа Ингэтун хоёр нь бүгд Эрдэнэтэд байгаа. Тэгээд дүү нартай хайртай шүү. Дүү нартаа бас манай дүү нар миний араас ирээд бас Төмөр Эрдэнэтэд ажиллаж байгаа. Тэгээд юу яах. Ээжтэй 90 насны баярын мэнд хүргэж бүгд нь эрүүл мэнд сайн сайхныг хүсье. Ээждээ хайртай шүү. Тэр хон сууж байна. За ээж маань төмсрэгч үр хүүхдүүд дээр. Хүргэн ач зээнэр нь энэ ширээг дүүргээд сууж байна. Энүүгээр түрүү гоё дуудаг хүмүүс зөндөө зөндөө байна. За аавын маань дүү одоо пүрэвэгчийн маань үр хүүхдүүд, охидууд, хүү хүргэн ингээд бөөнөрөө сууцгааж байна. За энд одоо манай аавын маань танаараа дуулуулнаа гэсэн. Аавын маань одоо дүү гэх ах тий. Одоо Өлзий ахын маань хүүгийнх нь эхнэр хүүхдүүдтэйгээ ирсэн сууж байна. Бас нөгөө ахын маань худ одоо Цэцэгмаа сууж байна. Нөхөр нь гадаа явж байгаа юм шиг байна шүү. Энэ ширээг дүүргэцээж байна. Зэгсэрэндээ төрсөн царайгийн чинь хөө үзээд үзээд хамшууби аунэнгэ сэтгэлийн За энэ. За чи ардын оюутан байж шүү дээ, тийм ээ. Баяр хүргэе. Гоё гоё. За. Бас болоод ирсэн байгаа. За ингээд энд туран цугласан бүх ах дүү нартай эрүүлэн сайн сайхны дээдийг хүсэн ерөөе. Тэгээд нутгийн минь Архангай аймгийн 100 жилийн өргөн дэлгэр сайхан болж байна. Дээрээс нь авсан ээжийн минь 90 насны ийм сайхан дэлгэр сайхан болж байгаад сэтгэл өндөр байна. За ингээд бүгдөө энэ аймгийн зан Должинсүрэн гэдэг хүний үр садаас ингээд ээждээ хүндэтгэл үзүүлье. Бүгдөөрөө та бүхнийг гарч ирэхийг урья. За энэ Архангай аймгийн харайт аймгийн хурц аслан Энхгэлт хүн. Том хүн. За ингэшгүй дараагийнх нь хүү байж байна. За ингээд Энхтулга гээд хаана байна? Тууга хаач юу? Аа энд ирж байна. За. За Тууга ирлээ. Дараагийнх нь Энх Идэр гээд ингээд зогсож байна. За ингээд Тийм. Оо ирэнгээрээ зогсон шүү. Нааша нааша. Нааша. Аа тий нааша. Аа за ингээд. За ингээд бүгдөө. За. За ингээд энэ одоо Монгол улсын зан нисэхийн Тавхай гэдэг хүний төрсөн дүүгийн одоо аймгийн занд Жигт Должинсүрэн гэдэг хүний хүүхдүүд энэ зогсож байгаа. Тийм тэгээд энэ бүгдөөрөө сайн хараад аваарай. Бас сая их шагнал урамшуул их олон аваад ах шиг лээ шүү дээ. Бас их ёндоотой золигнууд. За ингээд ээждээ авсан ээждээ эрүүл их сайн сайхан урт удаан насалж бидний одоо дунд 100 насалж 6 дай таяг тулаарай гэж ерөөгөөд. Манай бид Хацаад байна. Энэ эгч маань ингээд байнгын үйлчлээтэй надад. Тий. За, энийг би барья. Бид хоёр одоо ингээд их эртнээс үйлчлээд эхэлсэн хоёлаа бие биендээ. Айгүй мундаг. За, ингээд бүгдээрэнд нь эрүүл эхийг хүсье. Ээждээ ингээд урт удаан насалж 100 насалж 6 дай танги тулаарай гэж ерөөгөөд одоо дараагийн үгийг хэлхээ. За. За, энийг ааваасаа бүгэлдэх учраас дээд тэнгэрт харж байгаа аавуудаа болон ингээ хажууд нь барьц. Цуугаар өндөр настан эмээгэдээ зориулан аавынхаа нэгэн дуугаар цэнхэр хадаг ёо гэж. За. Ямар дуулах юм? Ямар дуулах? Амар хайртай. За, хүргэнээс эхэлнэ. За, ингээд ээж маань түрүүн дууны захиалга өгсөн. Тэгээд эхлээд одоо аавынхаа тухай дууг дуулчихъя. Энэ одоо бурхан тэнгэрээс харж байгаа аавуудаа зориулаад дуулчихъя. Дараа нь ээждээ зориулаад дуулж өгнө. Тэгээ. За. За, манай барьц бүгдээрээ. За. Амин хайртай миний ааваа адууны харилчээ дуудаг хүн байсан. Бага наснаас чихэнд хоногшоо баргал хоолойтой дуучин хүн байсан. Миний аав дуучин хүн, миний аав дуучин хүн, орой морины ганган толгойд уургийнхаа хувийг алдаж үзээгүй. Онцын хайртай миний ааваа олондоо нэртэй дуучин хүн байсан. Миний аав дуучин хүн, миний аав дуучин хүн. Хөлөгийн түргэн намайг бүүвээсэн хөрслөгөө аав минь дуучин хүн байсан. Урхийн дуугаар намайг уйраасан. Минь дуучин хүн байсан. Миний аав дуучин хүн. Миний аав дуучин хүн. Миний аав жолооч хүн. Миний аав дуучин хүн. Бас. Бас. За, ингээд Микрофон. 3 жилийнхаа нарыг далайн шиг хэмбэг дахиад бидэнд эргээр бүгдийг цуглуулж намар сайхан найр хийгээрэй гэж ерөөе. За. За, баярлалаа. Дараагийн үг хэлэх хэллэг халдвар. За, би айлын хамгийн бага охин байна. Яа, жаар хорсоод шүү дээ. За, одоо эхэлье. За, би 8 хүүхэдтэй айлын хамгийн бага охин байна. Ээж аавтайгаа би 25 хүртээ хамт амьдарч байгаад тэгээд энэ ах эгч нарынхаа хүүхдүүдийг өсгөлцөж өгөөд хамт үнээ малын сааж гэр орны ажилд нь тусалж байдаг байлаа. Тэгээд одоо ээжигээ ийм сайхан 90 насын хүртэл нь хамтдаа ингэж амьдарч яваадаа маш их баяртай байна. Ээждээ маш их хайртай шүү. Ээж минь, та урт насалж удаан жаргаарай, үргэлж бидэнтэйгээ хамт байгаарай гэж ерөөе. Удаан жаргаарай миний эгчээ. За. За. За, баярлалаа. За, Долгор эгчээ. Бата танд өгж байгаа шүү. Даралт нэг ихсээ гадаа гараа явж та. Бата авах шүү. За, баярлалаа. За, таны сугалааг авсан Бат бол ёстой мөнөн азтай байна энэ хараа. Азтай байна. За. За, их Оо, чи азтай байна. Удаан жаргаарай. Батболд байна. Таны супер бэлгийг авсан баярлалаа. Баярлалаа. За. Энэ миний бат буу байгаа. За. За, баярлалаа. Азтай байна. За, урт нас удаан жаргаар үр хөвгтөө тэр олон жил амьдраарай. За, баярлалаа. За, энийг нь үнсч. За, баярлалаа. Шүү. За, урт наслаарай. Удаан жаргаарай, баярлалаа. Аа. Оо, тэгээ. Манай бүлэгч юм. За, манай хүүхдүүдийн миний юм гэж бүгдээрээ хамт яваа шүү. За, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд наашаа ингээд зогсож чадах уу? Ингээд зогсож чадах уу? За, нааш өгч. Чаднаа, чадна. За. За. Ээж молгоо. Тийш толгой. За. За. Ээж ингээд зогсож. Маа. За. Зашгүй. Басна. За, болсон. За. Яах вэ? Түүхс. Би сайн уу? За, сайн. Чимэг байна. Би сайн уу? Сайн явж ирсэн үү? Сайн. Би тэнхээ сайхан сайхан байна уу? За, 650 төөж бид тэднийгээ ингэж ахиж юу байдгийг шүү. За, урт нас удаан жаргаарай. Тэгээ манайд очин үсттэй. Аа, энэ хөрсөн юу чадалгүй яа тийм хаяанд нэрчээд буцна гэж үр хүүхдүүдээ дагуулад энэ голоор очиорой. Манай голоор очиорой. За, эмээ. За, баярлалаа. За, урт насалж удаан жаргаарай. 100 насалж 650 талаарай. За, Очиорой. Ийшээ ганц гацаа. Болроо майныг аваарай. За, тэгээ 7 он гаруй За, тавилаа шүү. За, тавь тавь. Доодохыг. Зүгээр. За, баасан. Гар Гар нь авч байна. Баасан. Сайн сайн уу? Сайхан сүссэн үү? За, эмээ. За. За, гурван. За, хүрвээ байна. Үнэхээр За, та урт насалж удаан жаргаарай. За, баярлалаа. За, мундаг гоё болж байна. Танд 100 нас 106 та таяг тулаарай. Сайн сайн уу та? Сайн. Долгогч. Оо, тийм. Өнөө бид тэр ирлээ. Таны бие тэнхээ сайн уу? За, сайн хүүхдүүд сайн. Амар байна уу? За, 100 насных нь ойн дээр ирнэ гэхэд. За. Манай баг Уган зээгийн дүүн. Тийм сайн сайн уу? Сайн уу? За, миний Миний охин өсвөлж хэмээдээ. Сайн уу? Өө, хөөхөн. 6 хулцээ. Манайд очив шүү. Өөр хүүхдүүдээ даваад очиорой манай. Яах юм бэ? Болсон. Авсан уу? Энэ юмнууд нь хайцсан. Авсан уу? Авсан. Авсан. Аваагүй аваагүй ярьсан. За, цэцгээ тийш хаацаг гэж. Давхар явж байгаа шүү. За. За, за. 1 5 7 7 7 7. Баярлалаа долгогч. Би сайхан аав ээжийнхаа тав дахь охин болж төрөөд одонгийн хоёр дахь охин болж төрсөн. Тэгээд одон ээжийнхаа энгэрийг одонгийн хоёр дахь одонгоор. Цоолж байлаа. Тэгээ бага насандаа аз жаргалтай сайхан аав ээжтэйгээ өдрийг сайхан өнгөрүүлж одоо бид нар чинь амралтаараа ер нь ингээл ой модоор их явдаг. Зуны цагт бол аав ээж хоёр нь биднийг авч явбал одоо жимс хамранд их явдаг байсан. А тэгээ би ер нь их аавыгаа дагаж явах их дуртай. Хичээлээ таслаад аавыгаа дагаж явбал ээжээр акт бичүүлээл багшдаа хүргүүлээл тэгэл бага насыг үзсэндээ ер нь сургууль хичээл номд их дургүй хүүхэд байсан мөртлөө одоо тэгээд нэг мэдсэн чинь дээд сургууль төгсөөл одоо ингээд ажиллаж явнаа. Тэгээд ээждээ маш их хайртай шүү. Эдийн зэрэгтэй охиныгоо хүн болгон өсгөж өчнөө сайхан сургууль төгсгөж мэргэжилтэй болгож өгч одоо ингээд сайхан амьдруулж байгаа миний аав ээж маань хүч, аав маань дээд тэнгэрээсээ харж байгаа. Тэгээ ээж маань урт насалж удаан жаргалж охиныхоо хажууд сайхан түшиг тулгуурлаж яваарай. Ээждээ маш их хайртай шүү. Яа, баярлалаа. Чи за. За энэ дийлэг өмсөндөө та одоо. Одоо юу? Тий. Танд охин нийсэ. За урьсан байгаа гэж. Ма болроо энийг ав. Ийм дээр хийсэн. Ямар гоё. За ингээд хаагуур зогсож шүү. За эхлээд дээд өмсгөөч ёо байж. Та хэдийн өмнө миний ороод дараа. Зориулж хийлгэсэн. Хэмжээг нь мэдэхгүй. Таамгаар хийсэн. Ээжийн хэмжээний хийлгэсэн гэж. Баса тэр чи ойрцоо явж байсан. Яа нэ яг таарсан биш үү? Яана гэж. Тэгээд нь өмсөж байгаа юм би. Оо за за. За. За баярлалаа. Хайртай шүү танд. Эрүүл энхийг хүсье. Харин гэж. Танд хайртай шүү. За, сайхан яваад байгаа манай. Туслаарай. Аа, сайхан баярлалаа. За хайртай шүү дээ. За ээждээ урт удаан наслаарай. Баярлалаа. Ээжийнхаа насыг аваарай. Тэнд зодогсон уу? Эрүүл их сайн сайхан хүсье. За. Манай баг. За, тийм бай. Манай нэр. За. Сайн уу? Энхбаатарын том нь. Гайгүй юу? Гайгүй. Уйдахгүй байна уу? За тийм. Сүхэгийн уугнагийн том нь. Энэ чи бас хараа ятсан. Эдрийн баг. Манай баг. Эдээ баг. Аа за. За за суу. За суу суу. Чи хавах уу? Явж даа. Жаахан амарчихгүй гэрт ороод. Гэрт ороод жаахан амарч. Гэрт ороод яасан чинь өдөөнөөс хойш угаасаа өвддөггүй байхгүй юу? Үргэлж өвдөд. Эм уугаад угаасаа Сэтгэл хөдлөхөөр тэгж байгаа. Дэлхийн ихтэй бидний хамтаа урт наслаарай. За, баярлалаа. За, аюултай хайртай шүү. Шүлмээрээ явагдагч. 90 жилийн насных нь ноёнд ирлээ. Аймгийн 100 жилийн ирлээ давхцаа сайхан байлаа. Бүгдээрэнд нь хайртай шүү. За. Босоо. За. За, энэ жил 90 нас болсон эмээдээ хайртай шүү. Өдий болгож өсгөж, мэндэлгэж гарын минь ганцхан хөлийн минь дөрөв нүгэж гэсэн эмээдээ хайртай шүү. Баярлалаа. Энэ аягүй чи тэнэг. Юу ч. За, манайхаан уучлаарай. За, ширээ ловонгууд ширээ ширээний дарга нар уучлаарай. Бүгдээрээ ширээ ширээн дээр сайхан сууж баярлж байна. Тэгэхээр Эрдэнэ өгчээ. Эрдэнэ өгчээ. Одоо Эрдэнэ өгчийн дуугаа олчвол бүх жигүүр яг дуугарч байгаа байхгүй. За. За, тэгээд баярлалаа, сайхан байна. Юу вэ наа? Манайхаан. Ямар ч миний эмээгийн би одоо эмээ дээрээ бүх одоо баяр чэнгэлийг авчирдیں гэж боддог. Одоо миний амьдрал дээр миний эмээ хамгийн анхны нөгөө ачийн охиныг тэвэрсэн. Тэр нь болохоор нөгөө хэлдгээр болохоор юу лээ? 40 30 40 юу лээ? Аа. За, 40. За, эмээгийн 40-ийг тэврүүлэхийн тулд бабаа тэр уралдсан. Эдний бид нар яг бол хоёр том ачин байхгүй юу? Хоёр том ачин. Аа, зэн, хоёр том зэн. Аа, эдний зээ түрүүлж юм хүүхэд хийчих гээд манай зээ түрүүлж юм хийчих гээд авсан шүү, манайх авсан шүү. Тоглосон. Энэ анхаарал татах асуудал байсан. Тэгээд хамгийн гол нь энэ миний эмээг хүндэтгэж, миний эмээг өнөөдрийн байдлаар энэ сайхан жаргал цэнгэлийн мөчийг эдлүүлж ах дүү, хамаатан садан ураг төрлөн бүгдээрээ цугласан байсанд баяртай байна. Өнөөдөр бэлэг сэлэх гардууцаас илүүгээр хамгийн гол нь бид нар байгаа цагтаа ах дүү хамаатан саданаараа цугласан цагтаа хамгийн сайхан байна. Та бүгдийг харахад сайхан байна. Зарим нь танихгүй байна, зарим нь таньсан чинь одоо миний эмээгийн буян юм даа. Энэ сайхан эр хүчээ хөгшний 90 настай хөгшний сайхан буян насныг бүгдээрээ сайхан хүртээрээ бүгдээрээ сайхан миний эмээгийн энэ сайхан ойн дээр жаргал цэнгэлийг эдэлж энэ сайхан нас, энэ сайхан буянг авшиг хүтэг хүртээрээ гэж хүсье. Тэгээд хүүхдүүд нь том жижигдээ биш зүгээр л сэтгэлийн бэлгийг эмээдээ гардуулж миний ээжийн ах, миний өвөө эмээгийн том хүү гардуулах гэж байна. За. За, ээж нь 90 насны одоо их сайхан ингээд эдгээр гарч гисэн хамаа дэлхийн сайхан сайхан болж гоё амьдралаа. Энэ хамтын төлөөлж ирсэн бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Ээж маань удаан насалж илүү их тэгээд ингээд хүүхдээ хүүхдүүдээ удаан жил харагдаж цог амжилт үтэй ариунтай байхыг одоо хүсэн ерөөж байна. За, хүүхдүүдээс төлөөлж одоо би оролцож байна. Манай өргөн Зээ Бат маань байна. Адиа маань бай. За тэгээ миний өргөн адиа маань бай. За бүхэн өргөчүүдээс хүсэж би ярилцлага өгч байна. Йоо, та хоёр би нэгэ PR хийчих юм. Стол зогссон уу? За. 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 За бүгд үр хүүхдээс нь өгч байгаа шүү. За, урт насалж удаан жаргаарай. Одоо ээжтэй аз сайхан. За нэс өгч гэж. За, ээждээ хайртай шүү. Хүүхдүүддээ хайртай шүү. За. Ээжийнхаа насыг аваарай. За. Баярлалаа. Эмээгийнхаа насыг аваарай. Урт насалж удаан жаргаарай. Ажилтаа болох амжилт гаргаарай. Энэ насны яваа. За, эмээдээ хайртай шүү. За, баярлалаа. Баатар ээж. Усус шүү дээ. Баатар. За. Эмээдээ төрсөн өдрийн мэнд төргий. За, За хайртай шүү эмээ. За. Гана байна. Баярын мэнд хүргэе. За баярлалаа. Ээж тэр нөгөө нэг зээлийн торгон дээр таны өмнөөс чи 20 мянган төгрөг бэлэн мөнгө авахгүй байх юм. Тэг. Тэгээд наад байгаа. Энд энэ нэргүүж өгөх даваа гарчсан. Даваа гарч ирсэн. Уучлаарай би нэг цаг авчих. За баярын мэнд хүргэе. За. Баярлалаа. Нараа. За төрсөн өдрийн баярын мэнд хүргэе эмээдээ урт Баярлалаа. Хүндээ хайртай шүү. Баяр хүргэе эмээдээ хайртай шүү. За баярлалаа. За энэ насны энэ сайхан баярын дэлог хэн хуваах вэ? За хамгийн ойрхон хайртай цэцээ сунгаад ирээрэй. За баярын дэлгүүрээ бүгдээрээ хуваацгаая. За би энэ айлын том хүүгийн эхнэр байна. Эрдэнэ Туяа байна. Тийм үү? Тэгээд одоо манай ээжийн 90 наснаа болж дүү нар маань Эрдэнэтээс Улаанбаатараас хүрэлцэн гэж ээж минь 90 наснаа маш сайхан боллоо. Дүү нартаа их баярлж байна. Энэ бүх арга хэмжээ зохион байгуулсан Энхтуул Наран гарав хоёртоо их баярлж байна. Энэ олон хүмүүсийг нэг дор цуглуулж бүх ах дүүг бүгдийг нэг дор цуглуулад уулзуулаад уйлуулаад дуулуулаад согтоогоод явж байгаад их баярлж байна. Тэгээд одоо би чинь бас жоохон халах гээд байгаа юм уу? Энэ хүмүүсийг харахаар уйлах гээд байна шүү. Да ялангуяа Бат Эрдэнэийг хараад бүр сэтгэл хөөрөөд байна. Энэ далиманд ирж одоо манай байрыг мялаасан дүү нартаа маш их баярлалаа. Тэгээд одоо ээждээ эрүүл энх байж урт удаан наслаараа бидэн хүүхэд бидэндээ бас үлгэр дуурайл болж явдаг шүү. Ээждээ хайртай шүү гэж хэлье. За баярлалаа. За баярлалаа. Ээж маань 90 насны ойд тэмдэглэсэн. Сайхан болж өнгөрлөө. Тэгээ анх би ч одоо 30 хэдэн жилийн өмнө энэ сайхан хоёр хөгшнийг бир болж 8 сайхан хүүхдийнх нь хоёр дахь хүү Энхбаатарын нь эхнэр болж орж ирсэн. Тэгээд гурван сайхан бас хүүтэй болсон. Тэгээд энэ сайхан 8 хүүхдүүд нь тэгш дүүрэн аз жаргалтай ач хучаараа тойруулаад ийм сайхан амар амгалан сайхан амьдарч байгаад нь энэ хоёр хөгшний маань бас буян заяа энэ сайхан бас том бир ер нь том бирийн бир ямар байна дараа дараачийн бирүүд хөрөөнүүд их сайхан болж орж ирдэг гэсэн. Тэгээд том агаа эгээ хоёртоо бас маш их баярлж байна. Тэгээ ээждээ хайртай шүү. Үр хүүхэд ач хуч удам бүх ах. Дүү нараараа эвлэл бүтэн тэгш дүүрэн жаргаж яваарай гэж ерөөе. Ээждээ урт удаан насалж 100 насалж 6-даа таягдуулаарай гэж ерөөе. Баярлалаа. За. За, баярлалаа. Хөөрхий чи дуусаагүй. Болсон юм. Одоо. Болсон. Энэ ундаа шүү дээ. Болоогүй юм. За. За. За одоо Йоо юм нь уначихлаа шүү дээ. Одоо хүн наадах гэж нэг За дор нь хуваагаад. тий хуваагаад. За. За би энэ сайхан аав ээжийн отгон охин болж төрсөн. Тэгээд одоо аав ээжтэйгээ 25 нас хүртлээ хамт ач зээ нараа хамт өсгөлцөж ээж аавдаа тус нэмэр болж байлаа. Тэгээд аавынхаа кабинд баяраар ээлж хараал жимс самранд их явдаг байлаа. Тэгээд аав маань төрсөн цалингаа буугаар л үүртээ 30 чихэр үүртэлж ирчээл дээлээ тайлахгүй суугаад бид нар за энэ аав яг 30 чихэртэй ирсэн мэн гэл цөмөр аавыг тойроод суучихдаг. Тэгэл ээж байх дээр авдарнаасаа төрсөн өдөр тэмдэглэхлээр авдраасаа гоё гоё чихэр гаргаж ирээл бид нарт чинь атга атгыг өгөөд төрсөн өдрөө маань тэгж тэмдэглэдэг байлаа. Тэгээд аав маань нөгөө ээж байхгүй байсан чинь Магжаагийн төрсөн өдөр болсон чинь нэг хоёр дөрвөн молоко бид нарт нэг нэгээ авчирч өгөөд Магжаад хоёрыг авчирч өгчээсэн. Тийм гоё дурсамжтай үйл явдлууд их байдаг байлаа. Одоо тэгээд ээж аавдаа маш их хайртай шүү. Энэ аав маань одоо тэнгэрээс бид нарыг хараад баярлж л суугаа байх даа. Тэгээд ээж маань бидэнтэйгээ урт удаан насалж 6 даа таягдвал бидэнтэй үргэлжийн хамт 100 жилийн ойгоо тэмдэглэх болтугай гэж ерөөе. Ээждээ маш их хайртай шүү. За баярлалаа.